Amcor Application Чангаан хууль зүйн фирмтэй хамтран бүтээв. Манай Facebook хуудсаар дамжуулан Солонгост ерөнхий боловсролын сургуулийн насны хүүхдэд сургуульд оруулан эцэг эхийн дагалдан виз аван гэр бүлээрээ амьдрах боломжтой визний тодруулгыг хийж өгөх хүсэлт маш олон ирсэн. Иймээс энэ удаагийн дугаараар Amcor Application Чангаан хуулийн фирмтэй хамтран гэр бүлээрээ Солонгост амьдрах алтан боломжийн талаар танилцуулж байна. Гэр бүлээрээ Солонгост амьдрах алтан боломж гэж юу вэ? Сайн байна уу? За өнөөдөр манай Чангаан хууль зүйн байгууллагын зүгээс хэрхэн яаж Солонгост гэр бүлээрээ амьдрах боломжтой вэ талаар мэдээлэл өгөх гэж байна. За хэрвээ та гэр бүлээрээ одоо Солонгост ороод ирсэн тохиолдол хүүхдэдээ сургууль сургаад өөртөө эцэг эхийн дагалдан виз авах боломжтой байгаамаа. За ерөнхийдөө бол хүүхдэдээ бол насны хэмжээ бол ерөнхийдөө бага ангиас ахлахын хүртэл байх хэвээр. За хэрвээ та нэг хүүхдтэй байгаа тохиолдолд эцэг эх хоёр хоёулаа дагалдах боломжгүй, нэг нь дагалдах боломжтой. За ерөнхийдөө бол 2019 оны 10 сарын 30-наас эхлээд энэ бизнес маань жоох өөрчлөлт ороод өмнө нь яг хуу дөрөв дөргийнхэн Солонгос сургуульд ороод бид нар виза авах боломжтой байсан боловч иммиграшнаас аль биесээ олон улсын сургуульд орох хэвээр. Тийм ээ. Олон улсын сургууль гэдэг маань ерөнхийдөө Солонгос татвар төлдөг сургууль учраас төлбөртэй сургууль нь бол ерөнхийдөө бид нар Солонгост байдаг гадаад сургуулиудаас хамгийн бага төлбөртэй сургууль бол Монгол сургууль байгаа. Тэгэхээр тэр Монгол сургууль маань олон улсын эрхээ авсан сургууль гэсэн үг. Тэгэхээр Монгол сургуульд хүүхдээ одоо 1-р ангид орлоо гэсэн тохиолдолд 1-р ангид элсүүлж оруулаад хүүхд нь сургуулийн виз авах дэдөрөв эцэг эх хоёрын хань нэг нь дагалтын виз авах боломжтой гэдэг юм аа. За ерөнхийдөө дагалтын виз гэдэг нь ерөнхийдөө одоо F3 гэсэн одоо бусад одоо оюутнууд дагалдан бол биш. Асран хамгаалагчийн дагалдан гэдгээр F1 гэсэн виз аль биесээр гарддаг байгаа. За хүүхд маань болохоор сургалтын виз болох D4-3 гэж гарддаг. За энэ бизнес төрлүүд маань ерөнхийдөө бол жил жилээр сунгагдаад явах боломжтой бизнес төрөл байгаа. Тэгэхээр таны хүүхдээ хэрвээ Солонгост орж ирээд 1-р ангиас Монгол сургууль сурсан тохиолдолд 12-р ангид төгсөлт энэ визээрээ сунгаад явах боломжтой гэсэн үг юм аа. Гэр бүлийн ямар гишүүд энэ визэнд хамрагдах боломжтой вэ? Ерөнхийдөө дахиад энэ бизнес дээр мэдээлэл өгөхөд бол хэрвээ эцэг эх маань нэг л хүүхдтэй Солонгост орж ирээ хүүхдээ одоо сургуульд элсүүлээд сургалтын виз авч өгсөн тохиолдолд л ерөнхийдөө бол аль биесээ иммиграшнаас юу шаарддаг вэ гэхэлээр нэг хүүхдтэй байгаа тохиолдолд ээж аа хоёрын нэг нь л зөвхөн бизнес төсөл гарах эрхтэй юм байна заасан байдаг. Тэгэхээр одоо зөвхөн нэг хүүхдтэй байгаа тохиолдолд ээж аа хоёр маань өөрсдөө хинэн дагалдан болох юм шийдэж аль биесээ иммиграшн бичиг баримтаа өгснээр зөвхөн нэг л дагалдан гарна гэсэн үг. За нэгээс дээш хүүхдтэй байгаа тохиолдолд эцэг эх маань хоёулаа асран хамгаалагчийн имбиз болох F1 авах боломжтой. За зарим тохиолдолд одоо эцэг эхчүүд манаас цэцэрлэгийн насны хүүхдэд ороод ирэх тохиолдол байдаг. Одоо хоёр хүүхэд нь одоо хоёулаа 1-р анги 3-р анги гэж үзэхэд бол нэг нь цэцэрлэгтэй хүүхэд байна. Хэрхэн яаж бизнес ангил солих вэ гэмийн асуух тохиолдол байдаг. За цэцэрлэгийн насны хүүхдэд бол ямар нэг иммиграшнаас бол бизнес ангил бол заасан юм бол байдаггүй. Тийм учраас тухайн тэр хүүхэд маань Монгол Солонгосын хооронд аялын визээр явж байгаад одоо аль биесээс сургуульд орохнаас 6 насны болонгууд эндээс дахиад D4-3 болох сургалтын визээр солих боломжтой гэсэн үг. Энэ визийг хаанаас мэдүүлэх вэ? Мөн бүрдүүлэх бичиг баримтын талаарх дэлгэрэнгүй мэдээлэл өгнө үү? Монголоос энэ виз маань ерөнхийдөө гарах бол боломжгүй. За тухайн гэр бүлийн хамаа аль биесээс бол аялын виз болох C3-9-ээр орж ирэх хэрэгтэй байдаг. За аялын виз дотор бол ер нь олон янз бүрийн C3-3 би C3-2 би тийм ээ. Ерөнхийдөө бол бид нар аль биесээс сольж байгаа бизнес төрлөө C3-9-ийг сольж байгаа. Бусад ангил бол одоогор болохгүй. За гэр бүлүүд маань C3-9-ээр аль биесээс Солонгост хил нэвтрснээс хойш хүүхдээ эхний ээлжинд Монгол сургуульд элсүүлж оруулах хэрэгтэй байдаг. За хэрвээ сургуульд маань оронтой байхгүй байгаа тохиолдолд ямар нэгэн бизнес ангиллаар солигдох боломжгүй гэдэг ойлгоход болно. Ягаад вэ гэхээр 2019 оны 10 сарын 30-наас эхлээд иммиграшн хуулинд жаахан өөрчлөлт ороод өмнө нь бид нар Солонгос сургуульд оролцдог гэсэн бол одоо тэр нь боломжгүй. Заавал одоо төлбөр төлдөг тийм ээ, татвар төлдөг олон улсын сургуульд ор гэж байгаа учраас бидний хувьд бол ерөнхийдөө хамгийн бага төлбөртэй сургууль маань Монгол сургуулиас өөр байхгүй учраас эхний ээлжинд яг Солонгост орж ирсэн өдрөөс хойш маргааш нь Монгол сургууль дээр очиад хүүхдээ оруулмаар байна. Одоо орон та байна уу хэмээн бүртгүүлэх хэрэгтэй байдаг. За дараагийн шатлал нь бол юу гэдэг вэ гэхэлээр энэ бол нэлээ их одоо хөрөнгө шаардсан бизнес төрөлтэй. За ямар ихний ээлжинд эцэг эх маань ямар шаардлагыг хангах хэрэгтэй вэ гэхэлээр за нэг хүүхдтэй байгаа тохиолдолд би түрүүн хэлсэн эцэг эх хоёрын нэг нь дагалдах хэрэгтэй гэх тийм ээ. За нэг нь дагалдахын тулд ямар одоо хөрөнгөний баталгаа гаргах хэрэгтэй вэ гэхэлээр Монгол 140 сая вонта тэнцвэрч үл хөдлөх хөрөнгөтэй байх хэрэгтэй. За 140 сая вонта тэнцвэрч үл хөдлөх хөрөнгө гэдэг нь юу юм бэ гэхэлээр одоо
мэдээж гэрэлтийн баталгаатай бол нөхөр өөрөө хон нэр дээр байгаа бүх хөрөнгүүдээ үнэлгээний газар аль бие ёсоор үнэлүүлээд, за тэр үнэлүүлсэн бичгээ орчуулад натраадаад гадаад харилцан амнаас апостил авах ёстой гэдэг. За энэг бол ерөнхийдөө манай монголчууд бол 140 сая вооныг заавалжгүй хөрөнгөөр яах юм бэлэн мөнгөөр гаргая гэх тохиолдуудаас асуудаг л та. Тэгэхээр солонгосын элчин сайд одоо солонгосын иммиграшн бол ерөнхийдөө бэлэн мөнгө гинт данслуу ороод ирсэн тохиолдол хэрхэн яаж орж ирсэнийг шалгах тохиолдол нилээ их гардаг учраас жоохон төвхтэй. Хэрвээ танд одоо үйл хөдлөх, таны нэр дээр байгаа машин, газар яг өмнөлөөд ороод ирвэл маш баталгаатай гэсэн үг. За хоёр дахь зүйл нь юу шаарддаг вэ гэхэлээр мэдээ солонгос түүхтэйгээ амьдрахч байгаа. Виз бол аль бие сар жилээр гардаг байгаа. Жилээр гарахын тулд таад амжиргааны зардал хамгийн дотор 18 сая юань байх ёстой гэж үздэг. Тэгэхээр та солонгосын дансанд аль бие сар одоо жишээлбэл Хана банк ч юм уу, Өри банк, Шинхан банк дээр данс нээгээд 18 сая юаныг байршуулж өгөх ёстой байдаг. За 18 сая юаныг шууд солонгосоо шууд байршуулахад бас жоохон хэцүү. Яагаад вэ гэхээр хэрхэн яаж энэ мөнгө чинь орж ирсэн бэ гэдэг иммиграшн бичиг баримт оруулсны дараа шалгах тохиолдол байдаг. Тэгэхээр хэрвээ та одоо энэ тухайн манай мэдээллийг сонсоод Монголоос энийг бүрдүүлээд бичиг баримт бүрдүүлээд орж ирмээр байна гэсэн тохиолдолд аль биесэн хил тааваад орж ирэхдээ 18 сая вон бэлнээр оруулж ирээд аль биесэн иммиграшн дээр мэдээлэл хийгээд ороод ирсэн тохиолдолд мэдээллийн цаас өгдөг. За тэгэхээр бид нар энэ 18 сая Монголоос оруулж ирэх Монголоос ирэхдээ аваад ирсэн хэмээн иммиграшн мэдээлэл хийсэн тохиолдолд бол ерөнхийдөө бол нэг шалгалт бол байхгүй, виз гарах урдас маань урдастай яваад өгнө гэсэн үг. Тэгэхээр хамгийн гол зүйл нь 140 сая вон төгс үл хөдлөхөө сайн баталгаажуулах хэрэгтэй. Хоёрт нь 18 сая вон ерөнхийдөө 31 оног эхлээд байршуулсан байх хэрэгтэй гэдэг. За жишээлбэл хил давж орж ирсэн сош одоо биш маргааш нь ч юм уу 2-3 оногийн дараа мөнгөө байршуултаа, за 3 сарын нэгэнд байршууллаа гэсэн тохиолдолд аль биесний мөнгө байршуулснаас 31 оног гэдэг нь 4 сарын нэгнээс хойш бизнес дарах хэрэгтэй гэсэн үг. За бизнесийн хугацаа ерөнхийдөө та маш сайн бичиг баримтаар бүрдүүлсэн тохиолдолд ер нь виз гарах магадлал 3-4 оны дотор байдаг. За жоохон бичиг баримт төвхтэй одоо хүн ойлгоход хэцүү ч байдаг. Тиймэрхүү одоо ялангуяа үйл хөдлөх үнэлгээний газар жоохон төвхтэй үнэлгдсэн тохиолдол байдаг. Тохиолдол байдаг л да. Одоо жишээлбэл гэрчлэгний тооны зүрх ч гэдэг юм уу эсвэл нэр бусын нэр нь жоохон буруу бичигдсэн ч гэдэг юм. Иймэрхүү тохиолдолд дахиж бичиг баримт бүрдүүлээрэ хэмээн иммиграшнд шаарддаг учраас хугацаа их ордог. Бидний хэлснээр бичиг баримтаа маш сайн бүрдүүлээд ороод ирсэн тохиолдолд ерөнхийдөө бичиг баримт өгснөөс хойш 3-4 өдрийн дотор гадаадын үнэлгээг мань гарддаг байгаа. Солонгос ирсэн хойноо ямар ямар бичиг баримт бүрдүүлэх шаардлагатай вэ? Ерөнхийдөө Солонгосоос ирээд бүрдүүлээд авах бичиг баримтууд нь ерөнхийдөө ховорхон л та. Аль биес миний хэлсэн хамгийн том хоёр бичиг баримт үйл хөдлөх үнэлгээний бичиг байх хэрэгтэй. Хоёрт нь 18 сая вон гэдэг мань ерөнхийдөө бол Монголоос бүрдүүлсэн байх хэрэгтэй гэдэг. За зарим үйлчлэгч маань одоо аялын виз дээр орж гардаг мөлттэй болсон хүмүүсэд маань хурж ирээд мэдээлэл аваад бид нар ямар ямар бичиг баримт бүрдүүлэх хэлсний тохиолдолд Монгол яваад эргүүлээ бичиг баримт бүрдүүлээд ирэх тохиолдол байдаг. За зарим үйлчлэгч нь шууд Монголоос яриад би одоо Солонгост одоо өөр хөтөгтэйгээ очих гэж байна. Ийм ийм бичиг баримт бүрдүүлсэн байгаа одоо яах вэ гэдээ уцаар зөвлөгөө авах тохиолдол байдаг л та. Тэгэхээр ерөнхийдөө та яг энэ одоо зарим хүмүүс бол зөв хүмүүлтологгүй анхны аяллаа мэд заваад орж ирээд солиулахыг хүссэн хүмүүс байдаг. Тийм учраас та анханасаа манай Монголоос манайхлуу залгаад дэлгэрэнгүй бичиг баримтны талаар мэдээллийг аваад Монголоос бүрдүүлээд ирэхэд бол нэг том асуудал бол гарахгүй. Ягаад гэвэл та өөрийнх нь байгаа үйл хөдлөхөө сайхан үнэлүүлээд мөнгөө авчираад за сургалт хөөс хэлсэж ороход бол тодорхой бичиг баримтаас хэрэгтэй. Тэр нь болохоор юу юм бэ гэхээр одоо хүүхдч нь Монголд одоо 2 дугаар ангид сурч байгаа гэсэн тохиолдолд аль биесийг эрхлэгчээр 2 дугаар ангид сурдаг нь үнэн болно гэсэн тодорхойлт аваад тэрийг орчуулад натрадраа батлуулад апостил тамаг заавал авах хэрэгтэй байдаг. За дараа нь мэдээж Монгол сургуульд орж байгаа тохиолдолд Монгол сургууль маань ер нь Монголын системээр явдаг учраас хувийн хэрэг нь их хөлбөр навчрах хэрэгтэй. За одоо мэдээ одоо ээж нь дагалдан авахын тулд хүүхдийн төрсний гэрчлэгээ эсвэл ээж аав хоёр үнэн гэсэн ээж ах хоёр үнэн ээж хүү хоёр үнэн гэсэн төрөл садангийн лавлгаа бас авчрах хэрэгтэй байдаг. Тэгэхээр ерөнхийдөө дахиад нэгдээс дараалтаа 1 2 3 гэж тайлбарлая гэвэл эхний ээлж нь хөрөнгө маш сайн батлуулах хэрэгтэй. Хоёрт нь 18 сая вон бэлдэж оруулж ирэх хэрэгтэй. За гуравт нь болохоор хүүхдээ сурч байгаа гэсэн үнэн гэсэн тодорхойлт байх хэрэгтэй. Яг бол хүүхдч чинь Монгол сургуулиас одоо Монгол дахь сургуулиас Солонгост дахь сургуулиас шилжиж орж байгаа учраас тухайн тэр ангиараа шилжиж орох хэрэгтэй. Тэгэхээр тэрний бичиг баримт маш сайн бүрдүүлэн. Тэгээд төрөл садангийн лавлгаануудаа маш сайн авшин. Тэгэхээр ерөнхийдөө дөрөн зүйл маань бас маш гол зүйлийг бас шалтгаалдаг учраас тэр гол 3-4 зүйлийг аваад ирсэн тохиолдолд Солонгосоос бид нар бол үлдсэн бичиг баримтыг бид нар өөрсдөө яваад бүрдүүлэхэд нэг том асуудал бол гарахгүй.
140 сая воны хөрөнгийн баталгаа гаргах боломжгүй гэр бүлийн хувьд энэ визний төрөлд хамрагдах боломж байхгүй юу? За, ерөнхийдөө бол боломжтой. Гэтэ яг гэр бүлээр нь бол авч өгнө гэсэн бол жоохон их төвөгтэй. За, мэдээж залуу гэр бүлүүд бол 140 сая вонтой тэнцвэрлэх хөдөлгөх үнэлгээг үнэлүүлэхэд жоохон хэцүү хүмүүс бол байдаг л та. Гэтэ тэр хүмүүс бол манайхтай хандаад эхлээд хүүхдэдтэй бие заваад өгмөр ана гэсэн тохиолдлууд байдаг. Жишээлбэл одоо мөлчтэй хүүхдэд нэнд сураад өөрсдөө орж гарахад асуудал алгаа гэх хүмүүс бас эрсдэлтэй. За, ийм тохиолдолд бид нар яадаг юм бол хүүхдэд мань нөгөө насанд хүрээгүй учраас солон сумын батлан дагчаар одоо сургалтын биз болох тэг үрийг авах боломжтой байдаг. Тэрний юу гэсэн үг юм бэ гэхээр одоо сая батлан дагч байхын тулд ямар шаардлагыг хангах вэ гэхээр бид төрөнгөлсөн мэдээ 140 сая вонтой тэнцвэрлэх үйл хөдлөл хөрөнгөтэй эсвэл жилийн орлого хэмжээ 26 сая вонаас дээш хүн байх хэрэгтэй байдаг батлан дагч байгаа хүн мэн. За, хэрвээ та өөрөө боломжгүй гэсэн тохиолдолд зөвхөн хүүхэд чинь виз авч өгөхэд бол манай байгууллагын аль бизнес өмгөөлөгч батлан даалт тэгээд таны хүүхэд чинь виз гаргаж өгөх боломжтой гэсэн үг. Тэгэхээр одоо миний саяйл амжиргааны мөнгө 18 сая байршуулаарэ гэдэг маань буугаад 6 сая болох боломжтой гэсэн үг. Ягаад вэ гэхээр та өөрөө виз авах биш, зөвхөн хүүхдээ эхний ээлжийн сургалтын виз аваад өгье гэсэн тохиолдолд зөвхөн хүүхдийн жилийн амжиргааны мөнгө ер нь 6 сая вонор тооцогддог учраас та өөрийнх нь нэр дээрээ 6 сая вонийг байршуулж өгөөд 31 хоногийн дараа манай одоо байгууллага батлан даалттайхан бичиг харамтай бүрдүүлээд эмэргэшээ аваад өсөлт гаргаж өгөх боломжтой гэсэн. За, ерөнхийдөө манайхаас өмнө 2-3 хүүхдэл гаргацсан байгаа одоогор дараа эцэг их нь одоо эхлээд хүүхдээ авч өгснээ дараа Монгол руугаа яваад дахиж хөрөнгө мөрөнгөө бий болгоод өөртөө орж ирээд дагалт авсан байгаа хүмүүс бас байгаа л та. Тийм учраас эхний ээлжинд бол хэрвээ таны хөрөнгө их болохгүй байгаа тохиолдолд аялын мизээр ороод ирсэн тохиолдолд манайхтай хандараа бид нар айлуулах шаардлагын хариу туслаад хөрөнгөөр одоо хөрөнгийн батлан даалт гаргаж өгөөд хүүхдэд виз авч өгөхөд асуудал байхгүй. Солонгосын банкнд байршуулах 6 сая болон 18 сая вони талаарх мэдээллийг илэрүүлж өгнө. Төрөн би тайлбарлаж хэлсэн тийм ээ. Хэрвээ эцэг их үйл хөдлөх боломжгүй байгаа тохиолдолд хүүхэд маань дангаараа одоо өмгөөлж шин батлан дагчаар яагаад визтэй болох боломжтой гэсэн. Хүүхэд маань ганцаараа одоо сургалтын виз болох дэд төрөйг авахлаа гэсэн тохиолдолд амжиргааны жилийн жилийн одоо зардал бол 6 сая орн байхад болно гэж үздэг байхгүй юу? Тэгэхээр та өөрийнх нь данс нээгээд одоо хана банкнд данс нээгээд хүүхэдтэй 6 сая орн байршуулж өгнө гэсэн үг байхгүй юу? Байршуулад 31 хоногийн дараа визэнд орох ёстой гэсэн. За, 18 сая гэдэг нь юу юм бэ? Хэрвээ таны хөрөнгө 140 сая вонохон хөрөнгийг бэлтгэсэн тохиолдолд хүүхдтэйгээ цуг визэнд орохын тулд ээж хөө хүү хоёрын жилийн амжиргааны зардал 18 сая вон байх ёстой гэж үздэг байхгүй. Тиймээс 18 саяга өөрийнх нь нэрэн дээр байршуулсан дээр хана банкн дээрээ мөнгө байршуулад мөнгө байрсан хугацаанаас хойш 31 хоногийн дараа визэнд орно гэсэн. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө бол иммиграшнаас харж байгаа. Энэ үнэхээр энэ хоёр маань ягд болохоор D4-ийн 3 гэдэг маань өөрөө сургалтын виз ажил хийх боломжгүй. F1 маань асра хамгаалагчийн виз ажил хийх боломжгүй учраас энэ хүмүүс виз аваад жилийн хугацаанд яаж амьдрах гээд байна аа? Ямар зардалар амьдрах вэ гэдгийг нь харуулдаг учраас 18 саяг заавал байршуулах хэрэгтэй гэдэг юм аа. Виз авахд явагдах үйл ажиллагааны дарааллын талаар тайлбарлаж өгнө үү? За, бидний түрүүн хэлсэн дөрвөн бичиг баримтыг маань аваад ирээд аваад ороод ирсэн тохиолдолд бид нар нэгт хүүхдээ чинь сал Монгол сургуульд элсэлж оруулж өгнө. Хоёрт нь таны нэр дээр аль бизнес данс нээж өгнө. Та бидний нээж өгсөн дансанд нөгөө Монголоос оруулж ирсэн 18 сая эсвэл 6 сая байршуулж өгөх ёстой. За, гуравт нь бол бид нар ерөнхийдөө бол Монгол сургуульд элсэж орсны дараа бол иммиграшн шаардлага хэд хэдэн бичиг баримт байдаг. Тэрийг бид нар сургуулийн багштай яриад авах ёстой. За, гуравт нь бол бид нар ерөнхийдөө бол бид нар өөрсдийн дураар иммиграшн сонгоод явах боломжгүй. Мэдээж хүүхэд Монгол сургуульд сурж байгаа тохиолдолд тухайн тэр дүр сургуулийн ойролцоо та өөрийн гэсэн амьдарч байгаа байртай байх хэрэгтэй. Тэгэхээр тэ солонгост орж ирээд ямар нэгэн одоо төрөөсөн байрыг эхлээд судлах хэрэгтэй гэсэн үг. За, жишээлбэл одоо Монгол сургууль маань голдуу Канару ягтэр үедэг. Тэр Канару ягтэр байгаа тохиолдолд манай эцэг эхчүүд голдуу Кунжаа гэдэг ойролцоо одоо дүүрэг хот хавцаа аль бизнес байр төрөөсөлдөг байгаа. За, тиймээс тэр байр төрөөсөлтөнд дүүргийнхаа дагуу бид нар иммиграшн дээр цаг аваад бичиг баримтаа бүрдүүлээд одоо сая 31 орн маань боллоо гэсэн тохиолдолд бид нар бичиг баримтад энэ эцэг эхтэй эцэг болон хүүхдүүдийн дагуулаад бизнесд өсөлт гаргаж өгөх боломжтой байдаг. За, бичиг баримт өсөлт гаргаснаас шиг голтой бол 3-4 өдрийн дотор хариу маань гарч байгаа. Анх визээ авах болон сунгуулах бүрт үйлчлэгээний төлбөр төлөх үү? Цаашдаа визээ сунгуулахад юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Ерөнхийдөө бана аль бизнес манайх бол эхлээд би тухайн энэ хүүхдийн сургалтын виз болох D4-ийн 3 эцэг эхийн дагалтын эцэг их өөрсдөө дагалтын виз болох F1-ийг анх авч өгөхдөө манай хүүхдлэн хүлсэн авдаг. За, хоёр хэрвээ өмнөх мань гараад одоо жилийн хугацаатаа гарна
хэлсэн байгаа. Жилийн дараа бол өөрсдөө сонгохтой бол дахиж манай компаниар бол ерөнхийдөө бол үн төлбөр өгөөд үйлчлүүлэх ямар ч шаардлага байхгүй. Альбиас иммиграшн дээр цагаа аваад бүрдүүлэх хэд хэдэн бичиг баримт анханасаа бүрдүүлсэн бичиг баримт бол дахиж бол бүрдүүлэх ямар ч шаардлага байхгүй. Нэг бичиг баримт орцсон учраас тэгэхээр одоо хүүхдийн сургуультай сурж байгаа гэсэн үнэн гэсэн тодорхойлол, дүнгийн хувьбар, тэгээ төлбөр төлсөн бичигтэйгээ өөрийнх нь байрны гэрээтэй амжиргааны хана одоо бас мэдээж дахиад 18 сая чинь дахиад хэрэгтэй болно. 18 сая байршуулад хэрвээ манай байгууллага толбогдоод иммиграшн цаг авчдаг бол манай байгууллага цагийг аваад өгдөг. Тэгээ өөртөө очиод визээ сонгоход бол ямар ч асуудалгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол хойштой нэг виза авсан тохиолдолд хүүхд маань 12 дугаар ангид төгсдөл та хэдэ одоо бизнес сонголт нэр ямар нэг асуудал гарахгүй. Хамгийн их анхаарах зүйл нь юу юм бэ гэхээр банкны баталгаа нар маш анхаарах хэрэгтэй. Ерөнхийдөө банк одоо эндээс солонгосоос мөнгө хийгээд байж болохгүй. Мөнгө маань аль бизнес Монголоос орж ирж байх хэрэгтэй. Төрөө бас би тайлбарласнаар эцэг гэх нь бол хэдийн дагалдан гэж авч байгаа зүйл ажил их боломжгүй учраас эндээс учиргүй ингээд мөнгө оруулаад байлаа гэсэн тохиолдолд та хэд ажил хийгээд байна гэж таамаглаж байна гэд виз татгалц тохиолдод байдаг учраас тэрэндээ анхаарад явсан тохиолдол виз олсон татгалцсан гэсэн ойлголт бол юу байхгүй. За энэ удаад манай цангаа үйлчлэн байгууллагаас тийм ээ гэр бүлээр хэрхэн салаас амьдрах талаарх мэдээллийг өглөө хэрвээ та энэ бизнесийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл манай байгууллагатай дорхон хуцаар холбогдоод хэд цаг аваад хурж ирээд уулзах болно. Солонгос улсад амьдарч буй монголчуудын зар мэдээ мэдээллээ солилцдог Mcore application 12,000 гаруй хэрэглэгчтэй болсны дуулахад таатай байна. Та гаруйдсандаа Mcore application-ыг татаж суулгаарай. Бидний дэмжиж маш олон сэтгэгдэл захиаруулдаг эрхэм үзэгчдэд баярлалаа. Ингээд дараа дараагийн дугаараар хэрэглэгчдийн хамгийн их хариулт нэхэж буй асуултуудыг төрөлжүүлэн хүргэх болно. Mcore application Солонгос дахь таны хөтөч.